ямар ч хүн нас хэлэхэд усман элгэн садан төрсөн нутгасан санагалсах юм да. Бая сэтгэл бүхэл зүүдэн дүн уятай ахуй нутгна. Чи сэтгэлийн соромзон. Цэнхэр тэнгэрийн мэлмий дур уул сүүлсэн хөшөлдөн золгож. Уудамхан хөндөөд мал сүргэн таавараа бэлчээрлэн. Хот айлууд алсад ирэх нь нисгэж байгаа хон шиг харагдана. Холын худоос усны шавууд хүртэл төрсөн нутаг тэрхийн цагаан нуран хэмээн жилбэр зорин ирдэг байхад хүний хөвгүй хэдэн жилж ирээгүй билээд. Амьдралын төргөөр төрсөн нутгаан өрхөн явчихдаг хүний амьдралын зам аа гэж. Тэгэхээр маань гурван мандал уу гэдэг. За. Тэгэд орогийн дасны шинж болгоод хайрнаагийн дунд толгой. Буу усан гэсэн юм домогтой байдаг. Эцэг дүр ороо хэллээ л дээ. Тэгээд танахыг сургалсан очноос нүчч. Харин тэг энэ жилээс манай хөдөө жаахан зайд орцсон устдаг болоод. Манай нас чиг энэ жил зуншлах сайхан байгаа штэ. Аа зун сайхан байна. Самбо. Чиш нутгур орондоо ирсэн хүн байна. Энэ сайхан цаг тэрхийн цагаан уурхаа дэргэд хонгийн дуу гэдэг дуугаараа нэг сайхан аян өргүүл ясаа. За чи ямар өрч яах вэ? За нуурхаан цахад очих туулна. За өсөө ирдэг. Чи чарас чагна. Thank you.
Тэрчлэн сансан нутгийнхаа захар руу ороод анхлан учирсан хүн бол Багаяма найз Наран Гэрэл. Билэгшээж өсч төрсөн биндэр ярд нэн орон ахуй нутаг Араараа нутгаа Архан гамин. Нутгийн маань хөх тэнгэр, уул ус, төв тунгалаг нуур, садан төрөл, анд найз хүн ара дууд мэн. Төрлөөр өн төвшин жаргалтай, элгээрийн эвэжтэй, сайхан цусцгааж мэн. Цэнгэр сумын хүүгий нутгийн түмэндээ дуу авчирлаа. Та нарынхаа дунд дуутайгаа хамт үрд уусан шингэм үү? Аа сайн бацхан. Аа сайн бацхан. Сайн уу? Ураа доо. Аа харган сайхан тусгаж байна уу? Аа бацхан. Ороо. тасч гэнэ. Тарган тасч гэнэ. Тарган сайхан тасч гэнэ. Сайхан тасч гэнэ. За, юм юм дагаа юу жиру? Сайрлаа. Тунштар сайхан уу? Тунштар сайхан. Тунштар сайхан уу? Аа, сайхан байна.
сайн явж байна. Хэн сайхан юу байна? Хэн сайхан? Нутгаар харж байна. За явж байна. Оо өдөр өнөө тийм жоох. Өдөс нь. Өдөс нь. Ахаа сайн дэше хэтэр хэтэр харж чад. Би одоо тарэт руу явж байна. Манай хараар цаар одоо өмнө багтаа таны хаалцсан юм. Бас юу байна хасах нь болов. Захиг шаадаж яхан таарах байна да. Энэ сайхан дуудлууд ийм ч. Дуудлууд сонж байгаа. Тараагаар дүүнэр дуулчих юм байна. А дуудаа. За тэгвэл дүүнэртэй ган таарцсан их нас энэ чинь тохируулаад баруун Монгол ардын шов дуудаж байна. Аа дуудаа. За яах вэ? Oh,
Oh.
Сайхан бие минь өсгсөн санаанаас өрдөөн чардгүй ээж минь зөөлөн сэвлгийн хатаа жижигүүр ургуулж өгсөн төрсөн нутгийн минь овоо тахилга бэлийн чулуунаас чинь дээш тавьж ээж таныгаа шүтэн хайрлая. Ойг халуун сүутэйцээ өрөм хуруудын чинь амт ачлал хайртай чинь хамт үрд шингэжтэй ээж минь. Ом мани батми хом. Алд бэйм энэ өсвэж дуун жигүүртэй болгон хүний зэрэгт төрөгсөн аав минь холч хоан зааж малт нүдтэй юмд эвтэй болгочтэй хөөрхий. Аав маа надад ажилд хянамгай тайхар чулуу шигэн тэнгэрлэг яваа гэж захтагсан. За тарэ цай явах. Хосоо явах. Бид найзтай гарч уулзаад. Хатаа дээр очиход. Мод дэнч явлаа. Энэ хөдөө чиглэлтэй тэгээд. Найзтай таарах. Зүгээр байх уу? Ажлын хэрэг бас болох байхгүй шүү дээ. Тэг лгүй яа. Марунлаа гиснээс авч мор сайхан уйдаг. Арьс хүр сайхан хэдэг хүн байдаг. Чи мэдэх тагуу. Аамч тагэл. Юм юм нэ цагтаа болсон доо.
Arman, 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 Ar
тэнүгийн ариун хүм бүсгэрээ тоо амьдрын туршид мөрдөө хөтлөөний цэнцаа унасны тангуур сэтгэгийг зүйтэн тэн мөнгө хүчи оюун мотоо гашамдаа үлчи хобшиг чи хамбайн даа таган уулзаж сэтгэл зүрхийн ахин нэг сэлэмшээ. Уугуул утаг суугуул ардын маань дүр дуутай маань хамт сэтгэлийн цэнхэр айлгуу болон нисгэ. Үүлгүй тэнгэрт наран гэрэлтэй, үдшийн шимдэн саран чимхтэй, үзэгслэн төгөлдөр бол Амбаатар минь сайн байна уу? Чамдан би дуун сэржим өргөм үү? Шугмын амхал сунгам чиний үдрийг үтгэнэ Мочрон байр дуушин цахадгаач Умрын бүтэн маршин цахаач Усын гонда хамулан бахар Oh,